iOS 16.1.1 апдейт гарсан байна. Миний барьж байгаа 14 Pro дээр апдейтний хэмжээ 355.5 MB-аар гарсан байна. Үйлчилгээний системийн код нь 20B101-тэйгээр гарсан байна. Апдейт хийхийн өмнө яг сул зайн 3390-с байсан. Апдейт хийсний дараа 3378 болсон. Өмнөхөөс үйлчилгээний системийн код нь 210 MB зайтайг илүү их эзэлдэг болсон байна. 16.1.1-тэй апдейт учраас 00.1-тэй апдейт учраас одоо яг нүдэн мэд төсөөс өөрчлөлт байхгүй. Мэдээллийн аюулгүй байдлын үүднээс үйлчилгээ систем дээр чинь кодны сайжруулалт бол орсон гэсэн үг. За тэгээ ямар сайжруулалт орсон юмэ гэхээр Apple-ийн гаргасан нүдэн дээр л яг хоёрхан ширхэг зүйлсэн. Тэр хоёр нь болохоор Live XML 2, Live XML 2 гэдэг ийм хоёрхан засалт орсон юм байна. Энэ нь яг юу вэ гэхээр чиний үйлчилгээ систем дээрх XML буюу text file-тай холбоотой тийм одоо сайжруулалт бол орсон байх нэ. За тэгээд энэ хоёр засалт орсон юм байна. Аюу цомхон бол апдейт бол гарсан. Хятадад худалдаа авалт хийгдсэн iPhone-ууд юуд iOS 16.1.1 лөө ингээд апдейт хийх юм бол одоо AirDrop-оор everyone сонголтод чи өөрөө хийлээ гэж бодход тэр чинь автоматар 10 минутын дараа л одоо болно гэсэн үг юм аа. За тэгээ яг Apple-ийн зүгээс яагаад ийм одоо өөрчлөлтийг ингээд хязгаарлалж ингээд оруулсан бэ гэхэд бол хоёр бол тайлбар явьжсэн. Эхний тайлбар нь яг юу вэ гэхээр одоо хинэгнээс одоо хинээс чамаагүй iPhone-д барьдаг бол ингээд жоохон тий буруу утга агуулгатай жоохон тий таагууд зүйлийн талаарх одоо шийдэх боломжтой байдаг. Одоо ямар ч iPhone руу тэр зүйлийг одоо багасгахын тулд everyone гэдэг сонголтыг одоо 10 минут байгаар одоо хязгаартаа олгож байгаа юм байна. Хоёр дахь яг тэрийн шалтгаан дээр нь юу явьжсэн бэ гэхээр яг засгийн газрынхаа тухайн юм одоо сөрөг одоо мэдээлэл бас явуулах юм зүйлийг бас хязгаарлахын тулд энийг нь одоо бас ингээд 10 минутаар хязгаарлалчаа гэдэг одоо тайлбар ол явьжсэн. За тэгээд цэсний хувьд болохоор яг everyone гэж дан ганцхан үг биш. Яг 10 минутын турш гэдэг одоо шинэ юм цэсний одоо сонголтоор бол орж ирнэ гэж бол бодож байна. Өмнө нь бас ямархуу төрлийн хязгаарлалт бол явагдчихсэн бэ гэхээр яг бас муу адил хятад байгаа хэрэглэгчдийн хувьд ингээд яг усын талбааныхын эможинууд байгаа. Тэрэн дунд нь ерөөсө 50-ных бол ингээд бас ингээд байдггүй бас хязгаарлалт бол ингээд бас орж исэн. Тэрнээс гаднаас яг патентны асуудлаас болж яг нэг multitask-ийг хаах энэ анимашн бас ингээд бас патентын тухайн асуудал үүсээд зөвхөн хятад байгаа хэрэглэгчдийн үед яг одоо multitask app хаах анимашн хүртэл өөр бод ингээд болж исэн. Тэгээд яг ингээд хаан бидрэл ингээд шууд дэшлүүлэн шууд ингээд дэшинг байх болчихж байгаа. Яг тэр нь яаж өөрчлөгдчихсэн бэ гэхээр хятадд дээшлүүлэнгүүд ингэж уусч аппликейшн ингэж дижигэрч уусч ингэж цаашаа бол байхгүй болдог тийм одоо орлуулж бол Apple-ийн зүгээс л гаргаж ийсэн. За Geekbench score-ийн хувьд ярихад CPU-ийг тестлэхэд яг дунджаар авсан оноо нь яг 2145 multi-core score, single core score 925 тал гарсан. Өмнөх 16.1-тэй харьцуулахад одоо multi-core score-ийн хувьд ойролцоогоор бараг 300 оноо багассан байна. Single core score-ийн хувьд ойролцоогоор 13 оноо л ингэ багассан байна. За харин яг computer skill-ийн хувьд яг оноог явуулахад 3801 оноо авсан. Нийт 3 удаа тестлэхэд дунджаар авж байгаа нь бол энэ үйлч таарсан. За тэгээ өмнөх 16.1-тэй харьцуулахад бол ойролцоогоор 240 оноо бол бага авсан байна. За тэгээ энэ дээрээс дүгнж харахад бол 16.1-ээс харьцуулахад ер нь 0 оноо тэгвэл нэлээд бууралттай байна. Хөгжүүлэлтийн шатны яг үйлчилгээний системийн хувьд iOS 16.2 бета 2 дээр бол одоо ингэ явж байгаа. За тэгээд би бичлэг болгон дээр та нарыг нэг хүсэлтэй бол асууж байгаа. Хэрвээ та нар ингэ iOS 16.1-ийг апдейт хийсэн бол та нар ямар гар утсан дээр чинь яг батарейн хувьд, хурдны хувьд яг ямар хугаа вэ гэдэг коммент сект бол бусдаа ингэ хуваалцаж байгаарэ. Апдейт хийх нь зөв юм гэж асууж байгаа. Яг өөрийнхөө үйлчилгээний систем дээр XML файл буюу text файлуудын яг засалтыг одоо хоёр шиг засалтыг оруулахыг хүсвэл 16.1-ийг апдейт хийх нь бол зөв. За харин батарейн хувьд ярих юм бол 3-р iPhone бол яг батарейн хувьд бол айлтгүй байгаа. 2-р iPhone SE, за тэгээд iPhone 12-ийн загварууд, за тэгээд iPhone 14-ийн загварууд бол 16.1 апдейт хийхэд бол айлт байхгүй. За харин нэг энэ яг апдейт дээр ганц анхааруулах, нэлээд анхаарах хэвээр утсны хувьд бол iPhone 11 болж байгаа. iPhone 11-ийн хувьд өмнөх 16.1-тэйгээ харьцуулахад яг нэлээд батарейн бол муутсан болоо та тест дүнгууд бол явсан. Тэгэхээр iPhone 11 хүмүүс бол айлулах битээ апдейт хийгээрээ 2-р iPhone SE, iPhone 12-ийн загварууд, iPhone 14-ийн загваруудаас бусад утаснууд бол 16.1-ийг л апдейт хийгээд бол хэрэггүй ээ. Батарейгаа бодож байгаа бол харин тэр дундаас бүр нэг ялангуяа iPhone 11-ийн хэрэглэгчд бол яг апдейт хийгээд бол хэрэггүй шүү гэж бол зүүүлж байна.